сонцгоноо та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Уламжлал хамгаалах ухааны их хэмжээ сууд байна. Өнөөдөр та бүхэндээ хүүхдийн дархлаа дэмжих цэгийн илэг болон бүтэн биеийн илэрхийлэх хэрхэн хийх талаар зааж өгнө. Эдгээр илэрхийлэх хийхдээ бол заавал тос мэдээж хэрэглэх хэрэгтэй. Тос бол ямар ч тос байж болно. Таны өөрийн чинь гэртээ гаргаад авсан шар тос ч юм уу, сүүлийн тос, сүүлийн хүн тос ч юм уу ямар ч тос байж болно. Эсвэл зүгээр хэрэглээнд худалдаанд байдаг төрөл бүрийн массажны тоснууд ч байж болно. Тэгэхээр ямар тос хэрэглэх вэ гэдгээ та өөрөө шийдээрэй. Өнөөдрийн илэрхийлэх хийхдээ шар тос ашиглаж байна. Шар тос бол хоёр янз байгаа. Айргийн шар тос болон өргөмний шар тос гэх хоёр янз байна. Тэгээд ер нь бол нутгийн онцлогоос ингээд шалтгаалаад арай өөрөөр гаргаж аваад хэрэглээд байдаг боловч ялгаагүй адилхан цагаан эдэний огшин болохоор ингээд хэрэглэж болно. Дархлаа дэмжих цэгийн илэг маань яадаг вэ гэхээр хүний биед барих биологийн идэвх цэгүүдийг тодорхой хэмжээний даралтаар дарж цочроогоод тэгсний үр дүнд хүний биеэс интерферон гэдэг байгалийн дархлаа дэмжих байдал ялгарч өгдөг. Тэгэхээр бид нар жишээлбэл ханаа томооны үед эцэгчүүд виферонила ч юм уу анаферон гэх мэт интерферон агуулсан эмүүдийг хэрэглэж үтсэн л байх. Гэтэл хүний биед ямар ч үн төлбөргүйгээр зөвхөн аав ээжийн хүүхдтэй хийж өгөөд хүүхдийнхээ биеэс интерферон ялгарлтын дэмжээд дархлааг нь дэмжих бүрэн боломжтой байгаа. Нэгдүгээр цэг бол хөмсгний дотны талын хос цэг. Энэ цэг дээр нар 103 удаа, нар буруу 3 удаа дарна. 1 2 3 1 2 3. Хоёрдугаар цэг бол хамрын угалзны гадна талын хос цэг. Энэ цэг дээр мөн адилхан нар 103, нар буруу 3 удаа. 1 2 3 1 2 3. Гуравдугаар цэг бол доод ирүүний хонхоор 1 2 3 1 2 3. Дөрөвдүгээр цэг бол төвөнхийн хажуугийн хос цэг байгаа. Энэ цэгийг яаж харуулах вэ гэхээр хүүхдээ босгоо суулгах хоёр талд нь маш зөөлнө. 1 2 3 4 2 3 гэд ингээд зарчнаа. Тавдугаар цэг бол эгэмний дотны талын хос цэг. Хүний эгэм яс гэж байгаа тийм ээ. Тэгэхээр эгэм ясны яг эхлэх цэг. 1 2 3 1 2 3. Зургаадугаар цэг нь хүүхдийн чихний арын эцэг эхчүүд бол хүүхдийн чих хөвдөд уйлсан үе дарж үздэг цэг гэхээр илүү сайн мэднэ. Чихний арын хөхлөх сэртэн. Хоёр талтай адилхан 1 2 3 1 2 3. Энэ байдлаар хоёр талтай адилхан хийж өгнө. 7 дахь цэг бол хүүхдийн ард шилэн хүзүү буюу дагзан. Яг ингээд дагзны доод эренгээр шилэн хүзүүний хоёр талд ингээд дараад үзвэл хонхор мэдрэгдэнэ. 1 2 3 1 2 3. Хамгийн сүүлчийн хос цэг бол гаран дээр байрлана. Хүүхдийн эрхээ болон долоовор хурууны завсар 1 2 3 1 2 3. Эдгээр 8 хос 8 цэг бол 8-уулаа хос цэг байгаа. Тэгэхээр яг нүг баруун гар зүүн гар адилхан, баруун чихний ард зүүн гар чихний ард гэх мэтээр яг эдгээр 8 хос цэг дээр бага зэргийн даралттай гар. Дөнгөж эхэлж хийж ингээд сурах гэж байгаа бол ингээд 3 удаа нар 103 нар буруу 3 гээд явандаа 10 хүртэл энэ тоогоо ихсгэж болно. Өдөрт 2-3 удаа хийгээд ерөн бол өглөө 1 орой 1 удаа тогтмол хийгээд сурчгаад хүүхдтэй байнга хийж өгөөд байхад бол эмгүү аргаар хүүхдийнхээ дархлааг дэмжих, хүүхдээ оруулж байгаа хамгийн том мод болоод үнэтэй хөрөнгө оруулалт болно.